Ингээ Friday Night Funkin' mod. Би энэ модыг анх хараад хоёр дахь үг дээр нь яг хоёр дахь дуун дээр нь яасан гэж би алмаарсан. Яагаад би алмаарсан гэж. Ингээд дардаг зүйл дардаг та, ингээд дууны юу дардаг. Тэр нь ингээд дөрөв байдагсан та. Тэгсэн чинь бүр 6 6 болчихсон. Тэгээ хамгийн сүүлийн үе дээр нь зөө би хэд болсныг нь сайн хараагүй. Би тэгэхээр энийг тоглохлоор ингээд миний утас крашлчаад байна. Крашлаад гарчаад байна. Тийм болохоор зүгээр та нар өөрсдөө татаад тоглоод үзнэ үз. Би доор description хэсэгт бас доор сэтгэлдүүлээ үлдээгээрэй. Тэр 1 2 3 хаягаа харж байна. Бас easy энэ одоо ямар ч нэртэй би ойлгохгүй. Энэ үе хаалттай. Яагаад гэвэл энийг дуусгасны дараа энэ үе нээгдэнэ гэсэн үг. Би энэ үе рүү орж үзээгүй. Ингээд нэг хүн тоглож явах явцдаа би бүр үхэх тэр хүн аймар олон товчлууртай байсан гээл бод. Би хоёртой тэгдэг байхгүй юу? За, тийм болохоор би тоглож чадахгүй. Энэхүү бичлэгийг үзсэн та бүхэндээ баярлалаа. Like, subscribe, доор татах линкэд байгаа. Доор description хэсэгт татах линкэд байгаа. Та нар бас дээрээс нь доор коммент дээр сэтгэгдлүүдээ үлдээгээрэй. Хэцүү юм. Я та ийм про бид нар чинь нүүбүүд ирнэ. Яагаад би та хүртэл энийг давахгүй байгаа юм бэ гэж асууж магадгүй. Би давч чадаагүй. Easy дээр нь хүртэл давч чадаагүй гээл бод. За, ерөнхийдөө ингээл бол. Peace. Like болон subscribe дараарай.